автоэврийн шилжүүлгийг киоск машин дээр хийх боломжтой болж байна. Өнөөдөр цахимаар автоэврийн гэрчилгээ шилжүүлэх анхны гэрээг хийлээ. 5 минутын хугацаанд автоэврийн шилжүүлгийг хийх боломжтой олж байна. Инхийн тулд 2 иргэн киоск машин дээр өөрсдийн биеэр ирэх ёстой юм а. Ингэхдээ өөрийн захим гарын үсгийг ашиглах юм. Энэ нь олон шат амсан төрийн үйлчилгээг хэлбраар авах, замын төвжирлийг бууруулгахч нөлөөтэй ажил гэдгийг онцоллоо. Энэ киоскуудын үйл ажиллагаа явуулж байгаа компаниудад бид гэрээ хийгээд энэ сервисийг нийлүүлж болно. Ингэснээр төрийн үйлчилгээ хаанаас ч ойрхон болох юм нөхцөл бол бас бүрдэж байна гэсэн үг. Тэгэхээр одоогийн байдлаар 125 цэгийн операторууд дээр очиж болно. Энэ олон нийтийн байршлыг энэ 125 цэгийн дээр очиж болно. Мөн яг энэ дата төвийн энэ цагаан хуучны төрийн төц машин дээр очиж болно гэсэн үг. За Улаанбаатарт одоо 10 салбарт одоо төц машиныг байрлуулахар одоо шийдвэрлсэн байгаа. За энэ нь болохоор дааврын худалдааны төв дээр 22 ат худалдааны төв дээр эсхийн тойрог дээр Чингэлтэй дүүргийн 1 цэгийн төвдөр, за Улаанбаатар их тэл дүүр дээр ч гэдэг юм уу. За ингээ 10 цэгт одоо байрлаж байгаа. Энэ цэгийн талаарх мэдээллийг утгагүй төрийн захим үйлчилгээний зохицуулалтын газрын пэйж болон вебсайтн дээр аль бисоор ингээ цэгүүдийг байршуулахаас гадна за зааврыг бас видео хэлбэрээр байршуулж одоо тарааж иргэдэд мэдээллийг өгөх юм боломжтой байгаа. Мөн Ийм Монголиогоор бизнесийн зөвшөөрлүүдийг захимжуулах ажлыг хийж байгаа хэлж байна. Тэр дундаа худалдаа, үйлчилгээний салбарт үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрлүүдийг онлайнаар авах боломжтой болох юм. Харин төрийн байгууллагууд хандлагаа өөрчлөх ёстойг анхааруллаа. Жишээ нь өөрийн биеэр ирснийг нь төрүүлж шийддэг, онлайнаар ирснийг нь хожуу шийддэг байвал хинч онлайнаар үйлчилгээ авахгүйг онцолж байна. Энэ үйлчилгээнүүдийг захимжуулахад захимаар гэрээ хийх шаардлага үүсэж байгаа юм. Үүнд тоон гарын үсэг шаардлагатай. Тиймээс тоон гарын үсгийг хэрэглээнд нэвтрүүлэх шаардлагатайгааг хэлж байна.